За 2023 онд батлагдсан үндсэн хуулийн өөрчлөлийн үр дүнд 126 гишүүн улсын хурлд сонгогдсоноор олон намын төлөөлөл зөвшөлдсөл мэтгэлцээний зарчмаар шийдвэр гаргадаг болж ардчлалын зарчмыг бүрэн хангаж буйг улсын хурлын дарга онцолж байна. Энэ удаагийн парламент ирэх 4 жилийнхээ стратеги төлөвлөгөөг ирэх намрын чуулганаар хилцэн батлах юм а. Улмаар улсын хурлын даргын санаачилсан 3 төгөлдөрчлийн хүрээнд 54 ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. 1-р хүний эрхийг зөрчсөн хуулийн зүйл заалтуудыг засч 21-р зууны эргэн төвдөө хуулийн үзэл баримтлалыг бий болгоно. 2-р хууль илүү нарийн тодорхой бөгөөд тэгш үйлчлэг байх бөгөөд 3-р нийгмийн хэрэгцээ шаардлага нийцүүлэн хууль шинжлэхдэг байх зохицуултыг хийх юм а. Иргэдийн зүгээс крипто валют, электрон тамгит зэрэг цаг үе дагсан нийгмийн харилцааг зохицуулах шаардлага үүссэн талаар хөндөж байна. 3 төгөлдөршил гэдгсэн дээр 2-р төгөлдөршил маш их таалагдсан. Маш олон залуучууд хуулийн зохицуултгүйгээс болоод коинд орон байраа алдсан тийм. Энэнтэй адилхан электрон тамхины асуудлыг нэг анхааралтай аваад хуулийн зохицуулалттай болгоод өгөөч гэж хүсэж байна. Хууль бол одоо энэ өмнөх жилүүдэд бол хууль ерөөсөө маш сулхан хууль гарч ирсэн. Сулхан гарсан учраас одоо эрүүгийн хуулийг бүр сулруулсан. Эрүүгийн хууль сулрсан учраас гимтэрэг маш гарсан. Ахиад шин дутанд бий болсон харилцааг зохицуулахгүй, зохицуулдаг хууль байхгүй, хуулийн заалт байхгүй болохоор ахиад хүний эрхийг хязгаарладаг. Жишээлбэл coin, crypto valute гэдээ одоо та бүхэн 2017 оноос та бид одоо бүгдээрээ мэднэ. Олон төрлийн coin гарсан, иргэд худалдаж авсан. Өнөөдөр эцсийн үр дүнгээр 2 орчим их найд төгрөгөөр иргэд coin худалдаж авсан гэдэг ийм харилцаанд орсон юм чинь. Тэгтэл өнөөдрийг хүртэл тэр coin-ийг зохицуулж өгдөг хууль Монгол улсад байдаг. Ер нь Монгол улсад өнөөдөр хэрэгжиж байгаа хууль төр төвтэй хууль байгаад байна. Байгуулгын хууль бол оршин тогтнол. Тэгвэл улсын хурлын дарга Амар Өсгөлөн Баран бүсийн 2-р тойргоо сонгогдсон ажиллаж байгаагийн хувьд тус бүс нутагт ирэх жилүүдэд хийгдэх хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын зарим ажлын талаар танилцууллаа. Баран бүсийн иргэдийн хувьд Улаанбаатар хот замын үдгээ томоохон зах зээлээс даруй 1,000-2,500 км хол оршдог учраас эдийн засгийн өсөлт, амьдралын чанар зэрэг нь төвийн бүс зах зээлтэй ойр бусад орон нутгуудтай харьцуулахад хангалтгүй байна. Тиймээс эрчим хүч автсам аялал жуулчлалын салбараар дамжуулан тус бүс нутгийг өөрсдийн зах зээлтэй болох боломжийг бүрдүүлж байгааг онцоллоо. Бүсэлсэн үйлчлийн бодлогын хүрээнд Захвай аймагт гэхэд ард суурин бомтыг Сонгон сумын автсамтай холбох Алтай Улаастай чиглэлийн автсам аймгийн төвийн дулаан хангамжийн 2-р хэлхээгээд дэд бүтэц автсамын чиглэлээр улам бүтээн байгуулалтыг эхлүүлэхээр 1 оны төсөв тусгагджээ.